What's up, guys? Юу байцгаана? Өнөөдөр манай охиныг төрсөн өдөр. Принцесс бэлтэж байна. Миний төрсөн өдрийн баяр гэж эхлэх гэж байна гэрээ. Yay! Өнөөдрийн vlog Нара зориулсан байх болно. It's gonna be all about Nara because it's her first birthday and we are going to make this vlog just for her so she can remember in the future. And this is her cousin Ellen. Hi. Yay! Whoa. Ямар гоё юм бэ те? Зүгээр амсууд. За бада. За, инээс амсуулчлаа. Эднийг бүгдийг марлаа өөрөө гараараа хийсэн байгаа. Охиныхоо төрсөн өдөр зориулж. Эмээ өвийнхөө гэрийнхээ хойтолд нь охиныхоо төрсөн өдрийг тэмдэглээ. Миний охин нэг настай болчлоо. Happy birthday to you. Happy birthday, dear Mara. Happy birthday to you. Намайг торт идээрэй. Торт амсаарай, Нара. Yay. За. За, миний охин идээрэй. Гага. Yay. Мма тийм торт нь штэ. Yay. Талгаа тасч байгаа аавынхаа. Энэ дээр нэгэд энчээ байгаад энэ яаж идэх вэ? Тэр идээрэй. Хамар дээр юу болж юу? Торт идээрэй. Ээж нь зам болгоцсон охиныгоо. Тэ. Айгүй гоё идэж штэ миний хүү. Аа тийм, ёстой гоё байна. Оо гоё байна тий. Оо, нам нам. Аа нам нам гэж байна миний хүү тий. За, би чи нэг нас болчих. Сэтгэл. Маш гоё байна. За. Миний охин. Жонэ сүдэлт бол. Яна, миний охин чи маш идэв болцсон биш үү? Яна, маш их баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ? За, Нара, одоо хаашаа явах вэ, Нара? Үгүй. Нөгөө чинь яваад гэсэн. Юу хараач. Хүрээд явах нь шууд юуны ах нээрээ ямар. За, манай охин одоо завгүй боллоо. Ямар хөөрхөн яаж болж яваа. За, миний охин. Ийм айх. За, энэ бэлэг хэнээс ирсэн гоё бэлэг вэ? За, эхний бэлэг Нара. Нара. Юу вэ? За, хоёр цамц. Аа. Аа. Юу вэ? Күртэг вэ штэ. Яг. Ямар гоё күртэг вэ? Аа, наад. За, энэ юу вэ? Өө, ямар хөөрхөн юм бэ? Энэ Нара вэ штэ. Тэр тэрийг барьсан. Нара, Нара, нар Оо, энэ ямар хөөрхөн юм бэ? Яг Нара зориулсан байх штэ. Нарадаа зориулсан хөөрхөн нар. Миний охин. Инээж штэ миний хүү. Тийм. Гогоо гэж миний. Тий, янзтай гэж. Вөө, миний охин ийм мундаг дугуйтай болсон байж тээ. Универсал. Оо, тэр дотор нь юу вэ? Энэ юу вэ? Оо, харахгүй боо. За, онгойлгоорой. За, ингээ. Аа, ингэж нээгээрэй. Оо, юу вэ, Нара? Гогоо гутал байж штэ. Гутал байж штэ. Одоо олддог болчихж байгаа юм чинь тий. Тий. Гоё гоё хувцастайгаа ээлжлээд өмсөх юм шүү дээ, Нара. За, тий. За. За, баярлалаа. Эмээ өвөө. Миний охины дуртай номнууд байж штэ. Ийм номонд дуртай тий. Юу вэ? Ээж нь онгойлгоод өгөө. За тэг. Юу вэ нээрээ? Ийм номонд ёстой дуртай шүү. Цэцэг нь авчвэ шүү дээ тий. Өөр үнэхээр. За надаа. За миний За, энэ юу вэ, Нара? Өө тий. Шиг миний Палаач. Нэг палаажтай болсон байж штэ. Ее. Цэцэг шүү миний хүү. Ямар гоё юм бэ? Тий. Эмээ өвөөдөө баярлалаа гэж аав эхээ. Хөөрхөн шүү. Оо, за карт. За. Аа, унших уу? Гэхдээ мундаг юм бичсэн шүү. One, Ээж нь өөрөө бичсэн шүү. One is magical гэнэ. Тийм. Wishing an enchanting little princess the happiest birthday in all the land. Your cuteness has lighted me up for a long, long time, and now you're turning one. So I'm writing this because it's your special day. Happy birthday. From Ellen. Ямар гоё юм Ямар гоё бичсэн юм бэ? Гоё наашаас наагаад өгсөн юм шүү дээ наа чам. Гоё тий. Яа. Намаа хайсан. Ямар гоё карт. Гоё юм өгсөн шүү. Ээж бид нар бүгд хамт Тэгсэн байна. The wonderful things you will be. Ah. To Nara from Ellen. гэнэ. Dear Nara, happy first birthday. Read this book and laugh. Happy times are the best times. Only one girl can change everything, and that's you. Woo! Ямар мундаг юм бичсэн бэ, Ellen. Oh my goodness. Миний охин чи ABC. Дэлгүүрээс авах хэрэггүй ингээд. Ингээд заагаад өчөө. Нараас apple, dog. За, аав наах юм уу? Баярлж байна. За. I love you through and through гэж штэ Нара. Энэ Нара бамбруш. тэргээ тавьчихаа. Энэ жижигхэн мама байна уу чам шиг. За, дараагийн хайрцаг нь юу вэ? Би энэ бөөн баяжчих юм байна л та. Эхнийхээ бэлгийг онгоолоо. Юм яриад байна, яриад байна. Ёо ёо ёо. За юу юу. Яа. Дараа энэ палаажийг хараа. Яана. Энэ номонд би дуртай байна. Оо, идээд унтаа нөгөө номоо. Ёстой ганган болчихлоо манай охин. Тэнд нэр юу байна те? За мэ. Оо, аав нь бас бэлэгтэй юм уу? Оо, за. За, жилийн өмнө ээждээ тусалсан гэ тэ. Ээж тусалсан гэ бэлэг өгч байгаа юм байна. Намайг хашгирж байхад тусалсан. Лара ямар хөөрхөн. Mom and me best friends forever гэнэ. Ее. Болроо эгчтэй бас гоё гоё юм олдог шүү. Модны. Биднээс илүү модтой юм. За, За чи хараа. Юм яриад байна шүү дээ. The whole brain child гэнэ 12 revolutionary strategies to nurture your child's developing mind. Надад зориулсан ном байна. Охидоо яаж хүмүүжүүлэх вэ гэнэ. Яна. Oh my god, юу байгаа дотор? За чи авах. За юу вэ? Oh my goodness.. goodness. Yeah. Яа. Хөө ингэж минь хараа бөө. Яа. Миний яг ийм цүнхтэй болчихж байгаа юм уу? Би бараг барай явдаг юм уу? За миний яг цүнхээ бариарай. Яана, миний охин ямар гоё цүнхтэй болчихваа тий? Ямар гоё гоё ёстой гоё номнууд байна шүү дээ. Дахиад номтой болчихлоо. Номнууд унших нь байна шүү дээ. За цүнхээ өшөө жоох удаан барьчих. Оо за. Номоо барь, номоо барь. I guess you have to hold it, huh? Йоо, энэ бол тасархай юм байна. Надад гоё байна уу? За энэ хэнийх вэ? Аа наа чи нөгөө байгалаа явуулсан юм. Oh my God. Яна бас. Oh my goodness. Хоёр настай хүүхдийнх гэнэ. Дараа жилийн төрсөн өдрөөр ингэ явж байгаа юм байна. Юу вэ? Нара. Yay. Баярлалаа байгалийн эгч. За энэ болохоор Японоос ирсэн Тэмүүжингийн эгчээс ирсэн. За. Бэлэг. За Нара. Миний охин энийг онгойлгох уу? Аа тий, онгойлгоорой аавынхаа. Тийм гоё аймар. Юу вэ? Хөөрхөн нохой гэнэ, тоглодог нохой гэж. Yay. Онгойлгоод өгөх ээж нь. Yay. Нохой яаж дуугардаг гэлээ миний охин? Таарсан юм. Вү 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 гэдэг те. Тий. Хойш дуулаа юм шиг. Тийм нохой. За энэ бас За. адилхан Японоос. Оо Нара. Ooh, sound box. Опа. Тийм байна. Гой миний Мундаг өргөөтэй болсон юм байна. Охаа. Өө тийм нээрээ бас ингэж хүртэгдэг гэж шүү дээ. Тамира, маш их баярлалаа. Маш их баярлалаа. Аа, миний охин баярлалаа гэрээ. Нара. Төрсөн өдрийн бэлэг өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ялангуяа энд байхгүй байгаа байгаль эгч болон Тамира эгч Болроо. Тэгээ Пүүжи эхнэр Төвшинжаргал энд өнөөдөр хүрэлцэн ирж амжаа. Тэгээ хөзөрлөө будаа болгож. 108 байдаг. Энэ хаана вэ? Тэгээ одоо манай охин унтах чинь тэгээ өнөөдрийнхөө влогийг ингээд дуусгая. Манай бичлэг үзсэн маш их баярлалаа. Баярлалаа.